Бэлсэлээ гэдэг шиг За тонсон хоёр хүүхийн барилдан элэг үсэн жигний барьсан дүрлээ. барилдаж байна да. Тарлаа. За ер нь золгонгуудаа За золгоо татаа дутуудсан. Орхон баяр сая нэг баруун талдаа утгах га дутуудсан. За татлаа. Хаан тал дээр нь сайхан тогтч ууч байна дээ. юм шиг тогтсоод орхон баяр сая. Дахиад татаа ирэхэндээ өөрийн үндсэн барьц баярлаа авцаа харагдаж байна. Өхилдлөө. За сая нөхөлдөө ч ер нь хэртээ бөх тогтохооргүй л өхөлдөө шүү дээ. Улсын ярцгангаа элэг үсний барьсанаас татаж өхөлдөө дутсан. Аргагүй болсон үетэй хөлтэй байна да. Сая татаа дээр цаат үлдэж байна. Дахиад татсан да. За шууд өгнөөс татаад мхэн гүйцээлээ. Ховд аймгийн сум хэрэг ялсан. Ховд аймгийн буянсан Мариад их Монголсан од группийн бүх Монгол улсын ярцаа орхин ангай давж улсын өсгөдөр начин орхон баяр өдөгшөр одлоо. Улсын өсгөдөр Улсын ярцаа ангай их шөвгийн дөрв шалгарч үлдэж байна. хавд авал шөвгийн дөрв шалгарлаа. За аймгийн Арслан олон дарсан баха тий. Нэг Цодронгоо Арслан Золбоо, Арслангууд тий. байсан. За дээр авсан анхны барилдаа юм биш тийм ээ. Заалны барилдааны хувьд бол Бахархлын барилдааны 5 ноо номлосон. Энэ бол анхных нь бүхний барилдаа юм байна. За дахиадсан да. Зүүн гар дээр нь зүгдээ тахимдсан. За Баталцын шиг санаг дөрчиг талсан зөрөө За дайрсан. бариад авсан. Сэжсэн. За онгоцсон. Улсын харцаг орхон баяр давж улсын харцаг хангай өдөж орж байна. За дараагийн барилдаан дээр дахиад авах юм болоо. Авах хүний тоо нэгээр нэмэгдлээ гэж. За хайнагаа тэгээд 2-1-1 байгаа тэгээ авчт юм болоо дараагийн барилдаан дээр. За алдар тонготоогоор 2 даваа авчлаа да сандаг дөрч хангай хоёроор. За улсын харцаг Батүлзийн харин зүүн тал дээр нэг бусхаа золбоог нэлээд тэмцээн алдагдуулаад тогтоосон шүү. За 6-гийн даваач мөн сайхан шуургаа боллоо доо. За энэ жоохон ингэж явж байгаад хангаа нэг зодгоны хараас бариад авсан шүү дээ зөөн дээрээс. Тэгс Энэ- давуулаа давуулаа хорцсон. Тий энэ дээр л жоохон чангараад чүү яа. Бүр сэжээ орчлоо тийм ээ. Тиймэрхүү юм болчлоо. За хангаа энэ зүүн сэнжгийг бол нь халчмаар юм шиг харагдасан. Тэгээд хоёр гараараа атгцсан байсан болохоор нэг айхтар яагааг юм За болоо. давуулсан барьц бүр сэжээ түгжээ болоо гараад ирсэн дээ тэгээ энэ дээр. За орхон ч бас барьц авж байгаа энэ төр ч бас янзтай л та барилны явц дундаа хурдаа авж байгаа шилжиж байгаа нь бол үнэхээр бурамтай харагддаг. Цаг үе байсан. 5 оны аймаг цэрэг бол За гараар шүсэл гоё тулж чинь зүүн талаас сугадаад авчихсан юм байна орхон баяр. За харцагдаа болгосон. За нөө хутгаа мордоо байдаг юм болоо да. За тэгээд орхон баярч хутгаж явах суурал харсан юм байна. За туйлаад Монгол голын ногтон суларсан тайлагдсан. За баруун талдаа мордсон, тойроо босгосон. За тонгорлоо. За тэгээ ороосон. За сайхан тогтлоо дангаа харцах. За тойроо босгоо мушгсан. За дээр нь туслаа. Сэлэнгэ аймгийн цагаан орсон хариат Монгол улсын харцаг Орхон баяр 12 дахь удаагийн сонгон найрхан уулын шиг барилдааны түрүү өхөр тодорч байна. Монгол улсын харцаг хангай үзүүр улааж байна. За ингээ ховдын хоёр харцгийг энэ үлрэл хоёуланг нь хайдруулж үзлээ дээ. За энэ удаа хангай харцаг хайдрууллаа. Өмнө Баталзын харцаг хайдруулж ирсэн. За Орхон баяр нь хоёр хэлсэн юм байна шүү. За энэ жил үзүүр рүү нэг хайдруулсан байгаа. Өмнө намар амлаад нэг хайцсан тийм ээ хангай. Дахиад бас нэг барилдаа байх бас болов. нэг 2 3 удаа цуг бэлтгэл Хийсэн. Тий энэ оноос хойш үл ер нь Харцгийн барилдаан дээр бас нэг барилдсан баг шүү тийм ээ. Ирээгүй нэг ойрхон барилдааг баха энэ. За заалдангийн барилдаан за бусад одоо барилдаанууд бол хангаа төрүүлж үзээгүй барилдаан гэж одоо байх. За энэ. За одоо ингээ хангаагийнх 6 болж гэнэ гэсэн үг. Орхон баярх 4 болж гэнэ гэсэн үг. За хоорондоо таарцсан. За нэгнийх нь давсан тол нэмэгдэнэ гэсэн үгтэй. Орхон баяр 4-өөс 4 болох уу? За хангаа 6-аас 3 болох уу гэдэг барилдааныг хангаа орхон баяр одоо хийж байна. Өнөөдөр сэдэн тутам орцог барилдаагүй. Баталцээ сая. Дөрөв нуун унчуу. Тэгсэн. Тэгээ 13 онд аймгийн зам болоод. За дагуулаа баруун талдаа өнгөрөөд. Сэлэнгэ аймгийн цагаан орсон хараад Монгол улсын харцаг Орхонбаяр улсын харцаг хангаагаар 6 давж гişүгэн дөрөв үлдэж байна. Энэ улиралд 2 хайчуудаа. За 6 дээр ингээд 5 тунаа 5-ууланд давлаа да. 4 тунаа 4-үүлэнд давлаа. 6 дээр тунсан өдрөө үлрэн давдаг юм байна. За зүүн дам дээрээс нь шууд хавраад баруун өнгөрөөд давж байна. За сугдаа бариад авлаа. Хавирлаа. Мордоо дээрсэн дагуулаад мушгаад төрсөн давлаа. За энэхүү ховтын цэнхэр хязгаараас олон ястан үндэсний өдгийн нутгаас Монгол төрийн баяр наадмын төрөө бүх тодорлоо. За хангай харцгаа нь ингэж барил хасааг нь бол болсон. Тэгээд За Монгол улсын харьцаг оргихын хангай төрийн их баяр наадам 1024 бөхөөс 15 төрүүлж Монгол улсын авраг цолны улсыг хангай төрийн их 9 хөл цагаан тугаан тойрлоо. Сэлэнгэ аймгийн цагаан нуурсан Мариат таван хаан бүхийн төвчээ Хоструу компани Атар трейд компани өөх Монгол улсын харьцаг баяр сайхны Орхон баяр төрийн их баяр наадамд 9 таван үзүүрлээ. За баруун талдаа ингээд сайхан суугдаад авсан. Зүүн талдаа хавирсан авирч мушгаа дутуудсан. Ахаа суугдаад мордсон да чилжүүлээ баруун талдаа мушгсан боловч барьцаар ааглаад дайраа явчихвэ. За өөрийн багш Монгол улсын зам Мегмар сүрэн зан дээр очиж байна. Мегмар сүрэн зан одоо баярлахаас өөр яах вэ аргагүй. 82 жилийн дараа төрийн их баяр наадмын төрөө бүх одоо Ховд аймгаас тодорч байна гэдэг бол бас сайхан мөн ч урт хугацаа юм. Үнэхээр одоо баярлахаас өөр яах вэ? За баруун талдаа суугдсан, зүүн талдаа хавирсан. Орхон баярын дээр шилжүүлээ баруун талдаа мошгсон боловч суугдсан барьцаараа бар ааглаа түрээ дайраа явчих байна. За барилдаа нэвд элдэн маргаан болсонгүй маш сайхан барилдаа боллоо. Орхон баяр харцсан хэвдэж үнэхээр одоо гайхалтай барилдаж сайхан үзүүрлээ. Баруунгаар тосоо дэлгэсний барьцтай хоёр хүн барилдаа үргэлжилж байна. За хангаа аврагч ирэн тэгээд дүгэр дөржийг бас нэг хэд эргүүлж байгаад За сэжээ гараад ирсэн. А сугдаа сайн шиг. Алё За одоо мордно. Бороо мордоо. За энэ мордоо. За Ховд аймгийн буян тусам яриад аврагч спортоор MJ Удрас компани улсын авраг хангаа улсын арслан Орхон баярыг зүүн суугдаж баруун талдаа хашиж мордоод 6 давж гişүүгийн дөрөв жалгаж үлдлээ.